Сайн мэцэн үү, намайг Намун гэдэг. Би коронавирусын халдварыг аваад 8 хоног дээр явж байна. Хэд хоногийн өмнө буйны ажил дээрээ халдвар авсан. За эхний бол 3 хоног ямар ч зөвөр байгаагүй. А гэхдээ оройд оны хорь хайналгаад ерөнхийдөө нэг хол өвдөхөд байгаа юм шиг мэдрэмж төрдөг байсан. За тэгээд 4 хоногоос ахуулаад ерөнхийдөө хайналгаж, хоолоо өвдөж, халуурч, за хамаг бие янгинж, толгоо өвдөж, даарсан мэдрэмж айгүй хавддаг байсан. За тэгээд тэр өдрөө бол өөрийгөө ингэж коронавирус туслаа гэж юусоо бодоочгүй, зүгээр яг ханиа турчлээ л гэж бодож одоо өвч нандах юм. За тэгээд чацарган шүлттэй хаалгуул идсэн. Тэгээд дараа өдрөөс нь ахуулж улам их илүү одоо би зөөрлөж, халуурч, одоо янгинж өвдөж бүр нойл ороход ч хэцүү байсан. Тэгээд тэр өдөр бол интернет руу явж түргэжсэн шинжилгээ өгсөн. Тэгээд хэдэн цагийн дараа хариу гарч, за таны одоо шинжилгээний хариу эрэг гарсан байна, яаралтай PCR-ын шинжилгээ өгөрөө гэдгсэн. Тэгэд би өксүүд рүү залгаж төрүүлсэн шинжилгээ маань эрэг гарлаа гэхэд бол бид нэр яг өхөнд төрүүлсэн шинжилгээгээр ямар нэг эмнэлгийн тусламж үзүүлэх боломжгүй, заавал PCR-ын шинжилгээ өгөхгүй бол болохгүй гэсэн. Яагаад гэвэл бас ханиадтай эсвэл хоолоо өвдчих үед бол төрүүлсэн шинжилгээгээр эрэг гарах магадл өндөр байдаг аа гэж хэлсэн. Тэгээд хүсүүт манай гэрт хэдэн цагийн дараагаас ирж надаас PCR-ын шинжилгээ авсан. Тэгээд дараагийн өдөр нь цагдаагийн албанаас над руу залгаж ингээ хүсүүтээс эрэг гарсан байна. Та надад маршрутаа одоо хэлээрэй гэд. Тэгэхэд бол би маш их шоконд орсон. Тэгээд хүн чинь өөрийгөө эрэг гарчлаа. За тэгээд дээрээс нь цагдаагийн албанаас залгахаар бүр шоконд ороод, тэгээд би өөрөө ингэж коронавирусын халдвар тусан ч гэж бүр бодоочгүй явжсэн. Тэгээд буйны ажил мац өдрөөс ахуулаад бүх маршрутаа тэнд байсан хүмүүс, одоо уулзсан хүмүүс, утасны дугаартаа бүгднтэй нөхсөн. Энэ ч бас маш чухал. Яагаад вэ гэхээр би одоо тухайн тэр уулзсан хүмүүс маань дараагийн хүнтэй уулзахаас одоо сэргийлж, эрсдлээс хамгаалж ингэж бүх хүн ингээ хэлэх нь яг иргэн хүний хувьд бол маш том ухамсар гэж бодож байна. Дараа нь хүсүүтээс над руу залгаж ерөнхийдөө гэрээр тусгаарлагдах одоо зааварчилгааг өгсөн. Яг миний хэрэглэж байгаа эм гэх юм бол витамин С, витамин D, тэгээд одоогор бол яг халуурахгүй байгаа учраас хэрвээ халуурах юм бол ибупрофен бол уусан. Мөн одоо шүл өстэй хоол сайн идэж гин. Тэгээд ойр орхон шингэн зүйлс ууж байгаа. Тэгээд өдөр ирэх тусам бас би маань сайж ирж байна. За энэ бичлэгийг хийж байгаа учир маань бол нийгмийн айдас одоо автахаас сэргийлж үнэн байдлыг хэлж гин. Яагаад гэхээр зарим хүмүүс маань одоо коронавирусээр чимээгүй өвдөж, чимээгүй идэгэрж гин. Нийгмийн хандлагаас айх ч юм уу те. Одоо хэдий дараа идэгэрсэн ч гэсэндээ ажил дээр очиход ингээд бусд маань надаас тухтаах үедээ, сэжиглэх үедээ эсвэл одоо ялгарлан гадуурх үедээ гэх ч юм уу ийм нийгмийн хандлагаас болж бол хүмүүс ингэж тэр болгоо нээлттэй ярьдгүй мэт одоо санагдсан. Тэгээ зөвхөн монголчууд одоо коронавирус чээгүй, энтэй бол дэлхийн даяараа тэмцчихээн. Тийм учраас бүгдээрээ одоо өвдсөн нэг нэ үгээр идэхийн оронд чи хурдан эдгэрнэ, чи чаднаа гэх ч юм уу те. Яагаад вэ гэхээр коронавирус бол зөвхөн одоо шүл өстэй хоол идээд витамин С-дээгээ уугаад эдгэрдэг өвчин биш юм байна. Яалтчгүй сэтгэлийн одоо энэ тайван байдал бол маш чухал. Тийм учраас бид COVID-19 гэдэг одоо цар тахлаас илүүтэйгээр нийгмийн ялгарлан гадуурх одоо энэ цар тахалд автчихсан юм шиг надад санагдаж байна. За тэгэхээр танд ямар нэгэн одоо өвчний зөөр илэрчээвэл та одоо интернетээс коронавирусын халдвар авсан одоо шинж тэмдгүүдийг хараад, хэрвээ танд дор ийж тэр дундаас 3 нь илэрч байгаа юм бол та төрөлжсэн шинжилгээ биш, харин PCR-ын шинжилгээ өгчиж одоо илүү цаг хугацааг одоо хэмнэх боломжтой. За хэрвээ таны одоо хариуч нь эрэг гэж гарсан бол та айдас давтах эсвэл шоконд ороод хэрэггүй. Яагаад гэвэл энэ бол идэрдэг төрлийн өвчин. За тэгээ коронавирусын халдварыг аваад одоо эдгэрж байгаа тохиолдол 10-14 хоногийн дотор байна гин, бүр 3 хоногийн дотор хүртэл байна гэсэн шүү. Тийм учраас аль болох та сайхан тайван байгаад тархлаа дэмжээ, шүл өстэй хоолоо сайхан идээд тэгээ өөрийгөө одоо яг энэ өвдөж байгаа хэдхэн хоногийн хугацааг бол яг өөрийгөө хайрлаад өөртөө цаг гаргаад бас амрах боломж гэж өөр одоо нүдээр гэх юм одоо өөр талаас хараад тайван байгаарэ. Манай ээж нь тэгээд маш гоё хэлсэн үг байдгийн, өвдсөн ч гэсэн өвдөөгүй юм шиг цоглог байж сураарэ гэд. Тэгээ одоо би өвдлөө гээл ингээл орон дээрөө хөвтөөл ингээд ах юм бол улам л ноцорол, улам л өвдөд байгаа юм шиг мэдрэмж төрвөл гээл айгу хэцүүс байсан. Тэгээд босоод одоо усанд ороод одоо нүур амаа
цэвэрлээ, сайхан гоо сайхандаа анхаарад, маск тавиад, ингээд болвол бас тийм ч өвдөж байгаа мэдрэмж төрдгүй юм байна. Тэрс бити сэтгэлээр унаарай. Та ганцаараа биш. Ингээд би ч гэсэн өвдцэн ирнэ. Өөдрөг аль болох хэрэг байна. Тийм учраас бүгдээрээ энэ цар тахлыг сайхан даван туулаад өвдөж байгаа нэгнээ сэтгэлээр дэмжиж, цодлог ирж хүчтэй өөдрөг байцгаая.